Сайн байцгаана уу? Монголын блокчейн технологи ба криптовалютын холбооны урилгаар Input Output Global буюу IOG компанийн үүсгэн байгуулагч Charles Hoskinson Монголд өөрийн баг бүрэлдэхүүний хамт хүрэлцэн ирсэн байна. Үүний хүрээнд 7 сарын 16-нд зохион байгуулсан Cardano Community Event-д 350 хүн оролцож мэдлэг мэдээлэлд ханхалсан сайхан арга хэмжээ болж өнгөрлөө. Тус арга хэмжээнд IOG компанийн үүсгэн байгуулагч Charles Hoskinson, тус компани community болон экосистемийн эд захирал Tim Harrison, Cardano NFT-ийн бизнес хариуцсан захирал Joshua Miller, Монголын блокчейн технологи болон криптовалютын холбооны ТУЗ-ийн дарга Дөлгөөн, Монгол NFT-гийн Адья, Cardano-гийн Монгол дахь хөгжүүлэгч Төвшин Цэнгүүн нар илтгэл тавьж, панел хэлэлцүүлэгт Улсын хурлын гишүүн Цогтбаатар, ICT Group-ийн ТУЗ-ийн дарга Лхамсүрэн, Obortech компанийн CEO Тамир нар Монголын блокчейний хэрэглээний талаар ярилцлаа. Арга хэмжээнд хүрэлцэн ирсэн хүн бүр NFT болон гарын бэлэг авсан. Мөн IOG компанийн төлөөлөгчид маань крипто салбарт үйл ажиллагаа явуулж байгаа компаниудтай уулзалт хийж хамтын ажиллагааны талаар ярилцсан бөгөөд дотоодын томоохон компаниудтай уулзаад амжижээ. Арга хэмжээний үр дүнгийн талаар MM Talk та бүхэнд мэдээлэл хүргэх болно. Баярлалаа.